Close my eyes and colors. Монголын Адвентист чуулганы залуучуудын хэлтсээс жил бүр уламжлал болгон зохион явуулдаг залуучуудын Библийн зуны цугларалт маань энэ жил 4 дахь жилдээ зохион байгуулагдах гэж байна. Энэ жилийн зуны цугларалт маань цааш нь дамжуул уриатаагаар 6 дугаар сарын 14-өөс 17-ны хооронд 3 шөнө 4 өдрийн турш Сууд Ерсоол амралтын газарт болох болно. Залуучуудын Библийн зуны цугларалтын маань зочин номлогчоор Хойд Ас Улаан бүсийн залуучуудын хэлтсийн захирал пастор Ким Накён хүрэлцэн ирж Бурхны үгнээс хуваалцах бөгөөд Golden Age хамтлаг ая дуугаа өргөн залуучуудын цуглартанд маань бас нэгэн өнгө нэмэх болно. Монгол чуулганы Улаанбаатар хотын болон орон нутгийн салбар сүмүүдийн 16-аас 35 насны бүхий залуучуудыгаа 2018 оны залуучуудын Библийн зуны цуглартанд урьж байна. Бүртгэлийн хураамж 50,000 төгрөг. Хамтдаа зуны цуглартанд уулзцгаая.